Улсын хэмжээнд 18 сая төлөв боожж байна. Төлөв боожилт ихэнх нутгаар Жигд, Баян уулгий, Дархуу уул аймгаар өндөр хөвтэй байна. Мал төлөлтийн ангил бол инг 62.9, гүү 23.4 үнэ 40%, бод малын төлөлт 5.5%, за богд малын төлөлт 94.5% байна. За гэхдээ Архангай, Ус, Баян уулгий зэрэг аймагуудаар хаваржилт хүндгэн байна. Одоо төлөлсөн малын 94.5% нь бог мал, 5.5% нь одоо бод мал байна. Үндсэндээ бог мал төлөлөө дууслаа. За 6 сарын 20 хүртэл бод малын маань одоо төлөлт үргэлжлэх ийм төлөвтэй байгаа. Ер нь бол технологийн хугацаа нь ийм байдаг. За тэгээд аймагуудад бол ерөнхийдөө хуурашилттай, хуураадуу ийм байгаа нийт нутгаар. За ногоо бол одоо мал ногоотой бол одоо зарим газараараа залгсан. За говийн өвлжилт хүнд байсан, өнгөрсөн одоо 100 намар өвөл жоохон хүндхэн байсан, өвөр ханга дунд говь гэсэн аймагуд маань бол нөхцөл байдал бол бас тийм одоо дунд зэргийн юм байгаа. Улсын хэмжээнд төлийн хорогдол өмнөх оны мөн үетэй харьцуулахад 1.3% өссөн үзүүлэлтэй байна. За зүй бус хорогдол энэ жил харьцангуй бага байна. За малын хорогдол одоо өнгөрсөн оны мөн үетэй харьцуулахад 1.3% их байгаа. Энэ нь ямар байгаа гэхээр одоо төл малын хорогдол маань өнгөрсөн оноос арай их ү юм хорогдсон. Гэхдээ хит өндөр биш. Энэ бол хэвийн хэмжээнд явж байгаа. Тэгээд бас л нөгөө түрүү хэлсэнчлэн хавржилт хүнд байсан аймагуудын маань одоо их мал жоохон жилд муутай төлөллөө жоохон ядарч ингэж төлөлж гэн. Тэгээд өнгөрсөн оны мөн үетэй харьцуулахаар мал төлөлтийн маань хувь 0.5% их байгаа хэрнээ хорогдлынх нь хэмжээ 1.3% их юм байгаа. Том малын зүй бус хорогдол улсын хэмжээнд 387,000, за үүнээс 3.2 мянга нь өвчнөөр хорогджээ. Хамгийн их мал хорогдлолттой аймагуд Баян уулгийн хувьд Ус аймагуд байгаа бөгөөд оны ихний нийт малын 0.9-2.9% хорогдлолттой байна.